За, өнөөдөр бичлэгтээ ээж үзээгүй амтнуудаа хийн. Амсан тестлэн. Тэ би энийг бол Чаймын байгаа. Энэ Чаймагийн дэлгүүрээс авсан. Би болонгуут энийг яг амсаад үзсэн. Гэхдээ энийг арай ч амсаагүй дээ. Амсандаа тооцол доо. Энийг бол бид хоёр хинэн ч амсаж үзээгүй байхгүй. Тэгээд ийм бохь. Энэ зизэгийн шинэ зурлаа. Бид нэг дэлгүүрийг за энийг амсаа. Энэ ёстой гоё бохь. Би хайр. Сүүл нь бохиж эзэлсэн дээр юм шүү. Тийм биш чи одоо. За, хамгийн томоосоо тэгвэл эхэлчихье зөө. Аймар сүртэй. Ринг. Яа. Аймар гоё юм ч үнэртэй. Угаасаа бүгд л ягаан байгаа шүү дээ. Нарда. Жоохон хэлбэр нь муудсан л байна. Аймар сахарын пудартай нь хараа. Гар мар сахар, энэ л сахарын Амсацгаая. Миний нэр юу ч Бүгд за амсъя. Амсъя. За. Би ёсс. Мм. Йоо, Хазгаж байгаа юм байна. Ямар нь ингээд үлдээд байгаа юм. Гэхдээ хэдэн минут. Надад микрофон байгаа л да. Энэ алга болгоцсон. Үгүй. Байгаа. Энэ олохгүй байгаа. Аа. Оноогоо гэ. 7-аас 10. 10-аас 11. За, одоо чи зав. За. Жоохон ингээд гар нь наалаа гаргаа болоо. Йоо, ямар сэнэг зав. <gasps> Энэ өмнө аймар нэг гоё аймар гоё өнгө. Би өмсдөг. Оо, Юуны муу юм бэ? Мэдэхгүй. Энэ камеран дээр аймар муухай үнэр харагдаад байна. Муухай. Эднэр яаж үнэрлэх вэ? Байж Энд ингээд гурван өнгө юм байна. Муухай үнэрлэгдэх биш ээ, муухай харагдаад байна. За, энэ надад яагаад бид хоёр энэ үзмийн яагаад таарсангүй? Энэ өнгийг идье. Аймар гоё содоо. Би энэ гурван өнгөтэй юм, ногоон, улаан, цэнхэр юм байна. Нум ногоон. <laughs> Энэ ягааны идэж үзээгүй болохоор идэж үзээ. <laughs> Ягаанд нь ягаан билүү улаан билүү, энэ одоо юу юм бэ? Юу бэ? За, ягаан улаанд нь 10-аас 4. Ногоонд нь 10-аас 9.5 9 10-аас 9. За, одоо чи. Нэмэн ногоонд нь 10-аас 5. Улаанд нь 10-аас 5. Ногоонд нь 5. Тэр адилхан амттай юм. Эм бүр зэрэл нэмэн ногоон өнгө шиг. Зас. Нэмэн ногоон өнгөтэй болчлоо, аймар гоё. Гоё хэсэг хэсэглэн ч юу яах вэ? Гадаа багц ажиллахаа нөгөө нэг хам ингээ хүйтэн болчдөг доо. Сонин. Тэгээд салхи оруулангуут ингээ яг тийм. Айс ментос шиг байна. Жоохон амттай ментос. Би энийг идмээр ээ. За, 1 2 3. Лайк дараад, subscribe дараад хонхоо асаа. Баярлалаа. Тийшээ хийгээрэй. Яг баяртай. Оо. Миний пауз орчих. Тусгаалгаас харааш. Байж л та. Би энийг байнга ингэсээр гарсан. Япон дэлгүүр ороод нэг хүрхэн жижигхэн мочи аваад Мочи, моча. За, мочи, мочи. Мочи байсан. Тэгээ ингээд энэ ингээ 2300 заяа нэг нь. Угаасаа тэрнэлтэй мочи аймар алдартай юм чинь. Тэгээд дээрэс нь нэг юм даймаг нь чихэр авсан чинь 4000 хэдэн зуу 4100 гэсэн үү сая. Тийм ээ. Аймар үнэтэй. <gasps> This so энэ нөгөө нэг зэв мочигоос илүү нөгөө нэг юу юм бэ? Зөөлхөн. Алив чи харуулаач. Фокус алга болъё. Аа за. За идээрэй. Оо, ямар гоё сунаж байна. Энэ болонгуутаа гүзээцгээтэй мочи. Гоё юм байна. За, одоо би идье. За. Бохио авч хаяа. Энэ ямар Тэгээд осгор нь надад. Аймар гоё амттай зөөлхөн. Гэхдээ нэг сэтгэл гонсойлгож байгаа юм нь я чи бүр намайг харуулахгүй. За. Одоо бүгдээр мочиныхаа юу онооныхаа оноогоо өгье. Онооныхоо оноог юу яа вэ? Миний хувьд мочиныхоо оноог үздэг. CU-гийн мочитой аймар адилхан. Бүр маш адилхан. Надад арай өөр санагдав. Гэхдээ жоохон л өөр. 7 оноо. 10-аас 7. Нилээ ачлаа. Нилээгүй. Нялцаа. 10-аас 7 өглөө. Би өөрийнхөө зарим сая энэ ч тусаасан болохоор 10-аас 5-ыг өглөө. Бай яа. Дараагийн бичлэгээр ямар дуу дуулуулахыг хүсэж байна? За, та нар бичихгүй ээ. Угаасаа бид хоёр ч ямар олонний танил ч биш. Энийг шүү дээ. Бичээрэй. Ингэ шүү дээ. За ингээ өнөөдрийн бичлэг дууслаа. Бонус бичлэг дууслаа. Лайкаа дараад, subscribe-аа дараад, хонхоо нээгээд share хийгээрэй. Баяртай. Биш ээ. Энд лайкаа дараад, subscribe хийгээд хонхоо асаагаарай. Share хийгээрэй. Тэгээд share чи ингээ гүйлгээд share хийгээд. Яруу сэтгэл.